Засгийн газраас гаргасан шийдвэрийн тухайд бол Багануурын ордын хүрэн нүүрснээс, тийм ээ, хагас коксын хөх нүүрсийг гаргаж авч агаарын бохирдлыг бууруулах энэ шийдэл нь бол яг өнөөгийн нөхцөлд бол манай улсын хувьд одоо зайлшгүй нэн даруй авах шийдлүүдийн нэг гэж судлаач хүний хувьд бол үзэж байна. Яагаад гэхээр одоо бидэнд хамгийн ойрхон байгаа, Улаанбаатар хотод хамгийн ойрхон байгаа шийдэл нь одоо энэ хагас коксыг, тийм ээ, боловсруулж гаргасан хагас коксоор энэ утаагүй түлшийг үйлдвэрлэхийн шийдэл байгаа гэж харж байгаа. За, мэдээж цаашлаад болвол одоо энэ хагас коксоо эсвэл одоо бүр одоо, тийм ээ, хүрэн нүүрсээ хийжүүлээд хийн чиглэл рүү оруулах дараагийн шатны одоо агаарын бохирдлыг бууруулахдаа тэмцэх нэг хэлбэр нь бол хийн түлш рүүгээ шилжинэ. Багануурын ордын хүрэн нүүрснээс хагас коксон утаагүй түлшийг гаргаж авах нь ойрын хугацаанд бол манай улсын хэрэгжүүлэх нэн шаардлагатай төслүүдийн нэг гэж харж байна.